Нийслэлийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж буй иргэд аж ахуй нэгж байгууллагын оролцоог идэвхжүүлэх, төр хувийн эмчилгээ хамтын ажиллагааг бэхжүүлэх, нийгмийн харилцааг өндөрсгөх зорилготой Манай хот миний гудамж аян өнгөрсөн 5-р сарын 15-наас энэ сарын 15-ныг хүртэл үргэлжиллээ. Айны хүрээнд нийслэлийн хэмжээнд автозам, автозогсоол, за явган болон дугуйн зам, хүүхдийн тоглоомын талбай, бичил цэцэрлэгт хүрээлэн зэрэг бүтээн байгуулалтын ажил хийгдчихэ. За иргэддээ наалдацтай хоттой үлдэцтэй ирээдүй хоочтой хөрөнгө оруулалт хийгдсэн гэдгийг хотын дарга онцлоо. Энэ томоохон төслүүдрүүдийг хэрэгжүүлэхэд зарим талаараа бол бас одоо дүүргийн хороодын ажилтан албан хаагчдын бас одоо оролцоо тиймсэн хангалтгүй байгаа гэдэг учраас оролцоог нь идэвхжүүлэх, үйл ажиллагааг сайжруулах хүрээний нэг зохион байгуулчих. Энэ жил бид нэг 6 эмнэлгийн одоо гадныхыг ижүүрэн тогтчулж байна. Өнгөрсөн жил бид 10 хийсэн. Одоо энэ жилийнх бол 1-р эмнэлэг, шүүх эмнэлэг, сэтцэн эмнэлгийн үндэсний төв, залсын 3-4 эрүүл мэндийн гадны арчин гэдэг үрэнд тогтчууллаа. За түнчлэн хотын хөгжилд хүн бүрийн оролцоо чухал гэдгийг хотын удирдлагууд онцолж байсан юм а. 2019 онд нийслэлийн 9 дүүргийн хэмжээнд 249.7 тэрбум төгрөгийн догчвол бүтээн байгуулалтын ажил хийгдсэнээс улсын төсвөөс 146.8 тэрбум, нийслэлийн хөрөнгө оруулалтаар 57.2 тэрбум, дүүргийн төсвийн хөрөнгөөр 30.8 тэрбум, иргэд аж ахуй нэгж байгууллагын хөрөнгө оруулалтаар 14.8 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт хийгдсэн байна. Энэ гэртээ ингээл байхад би ерөөсөө энэ мод ногоогоо тариад байж ахын миний хүүхдүүд эрг болгонд барьсч миний найз нөхд ахトゥунэр 100 ерөөсөө зүгээр ерөөсөө ингээл дуу тавиал орж ирдэг. Тийм сайхан орчныг л би болгосон. Их хурлын гишүүн болон нийслэлийн төлөөлөгчтэй бас уламжилж хүсэлт гаргасны үндсэндээр бас 23-р сургуулийн өргөтгөлийн баримтлал маань баригдчих байна. За 33-р цэцэрлэгийн маань тэн байгуулт шинээр цэцэрлэг баригдаад сая 9 сарын 1-нд хүүхдүүдэд хүлээж аваад 240 хүүхдэд ортой цэцэрлэг баригдаж дууслаа. Манай хот миний гудамж аянд нийслэлийн 9 дүүргийн 169 хороо, за 1200 орчим сөөх, 5000 гаруй аж ахуй нэгж байгуулга, 17000 иргэн хамрагдчихэ.